Хаана? Нарны юунд харагдаж үг. За ган төмөр дөрөвдөг цагсаа барьлаа. Хэ? Энэ нэг газраас дөрөвдөг цагсаа дараалаад очив. Эй. Юу? Намаг дэгэтэх гэж байна. Энэ ямар сонин гоё цагс вэ? Хэлтэн цагс шиг. Аа. Чи алтан цагс өссөн биш үү? Бүгд нэгсэн багтай. Ах, ган төмөр дөрөн цагс арчглаа ш. Төрсөн өдрийнхөө өглөө. За, тавтах байх. За, одоо. Оо, алтцсан уу? Байна уу? Байна. Хаана байна? Одоо энэ татчих байгаа. Миний уургал уу? Тэгээд жоон тэрийг хөдөлчих. Нарны өдөөс болохоор ойлгохтой хас. Нарахгүй. Бас тэгээд миний туу. Яа, хан төмрийн цас. Тавтах цагс нь. Аа, ганди газар тавтах цагс яа хүнд вэ? Том цагс шүү. Барьж ийн. Энэ тавтаа. Энэ точноос тавтах цагс барьж ийн. Хөөдөө тацсан баг. Том цагс шүү. Тавтах цагсаа барьчлаа ган төмөр. Аа, нэг газраас. Яг нэг цаг дээрээс тавтах байлаа. Чамаг авч яах юм бэ? Тэр тэргүй барьж байгаа чи үнэн л юм чинь. За. За, зургаатхаа гаргаад ир. Би явлаа.